Хэрвээ тэгээд заалах одоо яг онолын хувьд мэдж байгаа хүн дээр нь авьяастай байх юм бол, дээр нь хөдөлмөрч байх юм бол, дээр нь уран байх юм бол тэр бол супер зохиолч болно. Тэр нь ингээд заримдаа салцдаг байхгүй, манай зарим мэргэжлийн хүмүүс маань тэр авьяас нь ч юм уу жоохон дутуу түлмэг, хөдөлмөрлөдөг зан чанар нь жоохон дутуу түлмэг байх ч юм уу. Гэтэл авьяас нь тодроод байгаа инженерүүд зөндөө, эмч нар зөндөө. Яг инженер хүмүүс нэлээн ийм логик алддаггүй байдаг байж магадгүй. Одоо зохиол дээр. Эмч хүмүүс нэлээн детальчилсан, нарийвчилсан юм руу нэлээн ордог байж магадгүй. Би зүгээр магадгүй л гэж хэлж байгаа. Яг одоо утга зохиолын сургууль төгсөөд мэргэжлийн одоо утга зохиолын ажилтан болчхоод энэ бол цэвэр зохиолч оо гэж хэлэх нь бол үр өсгөл байхгүй. Тэр чинь чадахгүй байж болно шүү дээ. Тэр бол зөвхөн л нөгөө онолоо сурсан. Тий, тэр мэргэжлийг л сурсан болохоос зохиолоо бичиж чадахгүй байж магадгүй байхгүй юу. Жишээ нь энэ ийм байдаг гэж мэдээд байгаа хэрнээ өөрөө мэдрүүлж чаддаггүй тийм ур юм нь дутуу байж болох байхгүй.